За нэлээдгүй зүйл сонслоо. 2023 онд барих мөнгөний бодлогын талаар Монгол Улснаас гаргасан мөнгөний бодлогыг танилцуулах шиг боллоо. Нэлээдгүй асуултууд ч орж ирлээ. Ер нь бол зүгээр дүгнээд хэлэхэд өдрөг харж өдрөг амьдрцгаая гэсэн ийм дүгнэлт гарч байгаа шүү байна. Яг эдийн засаг маань ямар хэмжээнд байгаа вэ лээ? Ямар уналтаа байгаа лээ? Долларын чинь ханш яг өдөөд нодлын жил бол 2800 итэл байсан. Яг ийм хэмжээний бодлого нодлын жил бас дахиад орж ирж ирсэн. Энэ жил дахиад ийм бодлого орж ирж байна. Гадны нөхцөл байдал яг нөлөөлж байгаа хаа. Гэхдээ жил болгоны та бүхний оруулж идэг бодлого иймэрхүү зүйл болж идэг шин. Нэг асуулт байна. Ажлын хэсэг дээр чинь та бүхэн яг өөртөө оруулж ирсэн үү? Эсвэл одоо засгийн газар хэр орцоод байсан? Та бол үндсэндээ бол одоо Монгол Улсын засгийн газрын тэргүүн оюун эрдэнэ сайдын өмнөөс 80% нь бол хариулчлаа. Мөнгөний бодлого гэдэг бол Монгол банкнаас барьж байгаа инфляцтай холбоотой асуудлууд, үнийг тогтвортой байлгах асуудал, за тэгээд одоо инфляцийн түвшинг бага байх хэвээр энэ дээр одоо мөнгөний бодлого тэр одоо үндсэн хүүгийн дээшин доошин татах гэдэг гэсэн ийм гол асуудлууд байх бах. А энтэй уялдаа цаашаа эдийн засаг ямар арга хэмжээ авах юм? Жишээ нь бол одоо уул уурхаан бус бүтээгдэхүүний экспортыг нэмэгдүүлнэ л гэж байна. Анхан шатыг нэмэгдүүлнэ л гэж байна. Тэгээ энэ ч одоо засгийн газрын асуудал шүү дээ. Та үндсэндээ бол 80% засгийн газрын өмнөөс хариулчлаа. Тэгээ ажлын хэсэг чинь хэр одоо засгийн газрын энэ үйл ажиллагаанд оролцсон нэгдүгээр. Дараа жилийн өдөөд бид нар мөнгөний бодлоготойгоо уялдуулаад эдийн засаг хэр өссөн бэ гэдэг. Өөрөөр хэлбэл одоо та эх жилүүдэд бол 4-5% эдийн засаг өснө л гэж байна. За дээрэс нь инфляцийн түвшинг бууруулна, нэг оронтой тоолоо оруулна. За тэгээ 24 онд бол бүр 6% л оруулна л гэж байгаа шүү. Тэгээ энд чинь маш олон зүйлүүд хийгдэж шүү. Экспортоо нэмэгдүүлэх шаардлагатай болно. Бодит эдийн засгаа хөгжүүлэх хэрэгтэй болно. Уул уурхай, тээвэр, логистик гэдээ маш олон зүйлүүд хийгдэж шүү. Энийг та хийх юм уу? Монгол Улсын засгийн газар хийн шүү. Яамдууд хийн шүү. Төвөөдөр одоо яамдуудынх нь одоо орж ирээд энд одоо яг бодит уг нь бол таны өмнөөс энэ хүмүүс хариуж явах хэрэгтэй шүү. Экспортыг одоо нэмэгдүүлнэ гэж ям бодит байдлаар уул уурхаан бус экспортыг нэмэгдүүлэхэд анхан шатных нь асуудал дээр та нилээдгүй зүйл ярьлаа. Бодит байдал дээр яаж экспортыг нэмэгдүүлэх? Махныхаа экспортыг нэмэгдүүлэх юм уу? Тэр малын бүтээгдэхүүнээд одоо гол бүтээгдэхүүн хөдөөжихүүн бүтээгдэхүүнээ гадагшаа гаргах юм уу? Гаргана гэж бол юу ч юм гарах юм тэр дотор. Дээрэс нь дотоодын үйлдвэрлэлийг нэмэгдүүлэх хэрэгтэй. Үндсэндээ бол Монгол улсын эдийн засаг татвар төлөгчдөө хідэн төгөргөөр улсын төсөв дээр хідэн барилга байшин тусгадаг. Эндээ буцаад одоо аж ахуйн нэгжүүд нь энд нь тендерт одоо орж энэ бүтээн байгуулалтаа хийдэг. Эргээд нэг хідэн төгрөгний татвар төлдөг. Дахиад нөгөө татврынхаа тендерт орж нөгөө бүтээн байгуулалт цэцэрлэг сургуулийнхаа бүтээн байгуулалтад ордог. Үндсэндээ нэг жижигхэн тогоон доторх зүйл явагдаад байна шүү дээ. Тэгэхээр энэс цааш валют орж ирдэг. Бүтээн байгуулалт хийдэг. Дээрэс нь одоо баялаг бүтээх талын одоо энэ асуудлууч энд дэш шаардахгүй шүү дээ. Үндсэндээ бол одоо мал нь одоо үржиж байна гэдэг нь бол үндсэндээ нэг одоо баялаг бүтээгдэж байгаа бох. Цаана нь одоо хөдөө аж ахуйн ургац. За жил болгоно нэг тодорхой хэмжээний ургац одоо хураалтаар бас баялаг бүтээгдэж байгаа. Үндсэндээ бол баялаг бол ингээд цаашаа бүтээгдэхгүй шүү дээ. Тэр энэ баялаг бүтээгдэж байгаа эдийн засгийн эргэлтэнд орж байгаа мөнгөний нийлүүлэлтэд орж байгаа тэр тусмаа одоо нөгөө 10 их найдын төсөв хөтөлбөрөөр чинь энтэй яаж уялж явах юм гэдэг нэг юм зүйлээр хариулт өгөх гэж. За 83 Монгол банк хариулъя. За Бат Эрдэнэ гишүүний асуултанд хариулъя. Тэгээ Монгол банк бол мөнгөний бодлого одоо гаргахтаа түрүүн бас төмөр гишүүний асуултанд бид хариулахтаа бол эдийн засгийн өсөлт, за инфляц, ханш, за энэ төлбөрийн тэнцэл, бусад макро бүхэл зөвхөстэй одоо харьцааны үзүүлэлтүүдийг хооронд нь тэнцвэрийн хадгалах маягаар ингээд хийгээд явж байгаа. Тэр ч утгаараа мөнгөний бодлогоо өртөл огцом чангаруулахгүйгээр ингээд айчим чангаруулаад ингээд явж байгаа. За энэний үр дүн гэж хэлж болохоор бас зүйлүүд бол гарч ирээд байгаа. Ялангуяа Монгол улсын эдийн засаг 1-р үйлрэлд 3.8% ашилттай байсан бол 2-р үйлрэлд нэмэх 1.9% өсөлттэй гарсан. Зүрүүгээрээ бол бараг 5.7% эдийн засаг сэргсэн гэсэн ийм
статистик тоо баримт байна. Үндэсний статистикийн хороо хагас жилийн тайланг бол ингэж танилцуулсан байгаа. За энэ дотор бол уулуурхайн салбар, уулуурхайг дагсан тээврийн салбар, за барилгын салбар 3 бол уналттай байгаа. За бусад салбарууд дээр юу хөдөө аж ахуйн салбар, үйлчилгээ, худалдаа. За тэгээ боловсруулах үйлдвэрийн салбарууд дээр өсөлттэй гарсан. За өсөлт нь бол зөвхөн энэ 1-р 2-ыг 2-р үйлрэлийн энэ оны өсөлт биш. 19 оны хагас жилтэй харьцуулахад 19 оны буюу ковидын өмнөх үетэй харьцуулахад бол өсөж ингэж гарсан нь ковидын дараах одоо хамгийн том сэргэлт гарч байгаа юм салбарууд болсон. За тэгээд энэ ялангуяа түр уулуурхайн бус тээвэр барилгын салбараас бусад салбар гэдэг нь хамгийн их хүн ажилдаг, хүний оролцоо ихтэй, ажиллах хүчний оролцоо өндөртэй юм салбарууд дээр сэргэлт гарч байгаа нь ерөөхдөө эдийн засгийн одоо эдгээр салбаруудаараа ингэ сэргээ явахд бол боломж байна гэдгээр харж байгаа. За тэгээд энэ нэг эмзэг сэргэлтийг бол тодорхой түвшинд нь хадгалах нь бол төсөв мөнгөний бодлогоор бол тодорхой хэмжээнд бас дэмжих зайлшгүй шаардлага гэдэг утгаараа бас мөнгөний бодлогоор бол дэмжих бас энэ орон зайг нь хадгалах ёстой гэдгээс харж байгаа. За энэ үнцгэсээ бол эх оны мөнгөний нийлүүлэлт бол нэг 10-аас 15% өсөлтийн орчимд гарах болов гэж бид өөрсдөө төсөөлж байгаа. За өнөөдрийн байдлаар бол өнгөрсөн онд харьцуулахад бол мөнгөний нийлүүлэлт маань бараг 1.4% бол буурчаад явж байна. Ерөөхдөө буураад ингээ нэлээ хатуу мөнгөний бодлого явж байгаа ийм статистик тоо баримтууд маань ингээ харагдаж байгаа. Наад ихтэй энэ сэргэж байгаа эдийн засгийн тодорхой хэмжээнд сэргэх ялангуяа хавтгайд нь биш. Ялангуяа тэр экспортын чиглэлсэн, уулуурхайн бус экспортын чиглэлсэн төрөлцсөн тэр үйлдвэрүүдийн дахин боловсруулах, шат дамжлагыг дээшлүүлэх тал руу санхүүжилтийг илүү олгох, илүү зорилттой хэсэг рүү нь олгож ажиллая гэдгээрээ Монгол банк энэ дээр нэлийн түлхүү оролцоо гэж явж байгаа. Тэгээ өнгөрсөн энэ 22 оны эхнээс эхлээд биднес ноолуурын салбар дээр тэр нийлүүлэлтийн шүлжээн дээр нь тодорхой үйлдвэр аж ахуйн нэгжүүдтэй ингээд туршилт хийгээ явсан. Энэ бол туршилт бол нэлийн амжилттай бол болох юм байна гэдгийг харагдсан учраас ноолуураас гадна бас тодорхой экспорт нь гардаг бусад бүтээгдэхүүн үйлчилгээнд дээр энийг бас дамжаад залгуулад явъя гэдгээрээ энэ 23 оны төрийн мөнгөний бодлогын үндсэн чиглэлийг боловсруулсан. За энэ дээрээ ч гэсэн хамтран ажиллахаар талуудтай ярилцаад энэ 10 дугаар сарын сүүлээр худалдаа аж үйлдвэрийн танхимтай хамтраад экспортлогчдын ийм том хилцүүлэг уулзалтыг зохион байгуулах гэж байгаа. За мөн худалдаа аж үйлдвэрийн танхимтай хамтраад экспорт нь гаргадаг тэр салбарууд, аж ахуй нэгжүүдтэй илүү дотн мэдээллийн сан үүсгэж ажиллаад санхүүжилтийг нь бол цаг алдалгүй гэж энэ нийлүүлэлтийн шүлжийг дасалтгүй байх тал дээр нь хамтран ажиллахаар ингээд тохирч байгаа. За тэр талаасаа л мөнгөний бодлого боловсрсон. Тэрнээс бусад яамд одоо засгийн газрын ажлыг бол урд дүр нь орж хийхээр тийм зүйл багхгүй га. За Жодомбын Батэрд нэг шин тодруулж суй 1 минут. За мөнгөний бодлогын хүрээнд бол та бүхний гаргаж байгаа зүйл зүв баха. Мэдээж одоо технологийн хувьд олон улсын түвшний эдг жишгийн хувьд бол эдийн засгийнхаа энэ хүндрэлийг даван туулах бодлого бичиг бодлогоч ч нь бол болж байгаа байх гэж бодож. Ганцхан энтэй уялдаа та хэлдэг шээ талуудтай хамтарч ажиллаж байгаа гэдэг. Талуудтай хамтарч ажиллана гэдэг маань эн чинь хамгийн гол одоо бодит салбарууд дээр байж байгаа Монгол улсын засгийн газар болон яам дутаагаа ажиллах асуудлууд гэж байгаа шээ. Тухайн зах зээлээ яах юм? Одоо чинь тээвэр логистикийн асуудлууд гэж ярьж байна. Тээвэр логистикийн асуудлуудыг нээх, бараа бүтээгдэхүүний нийлүүлэлтийг сайжруулах, энэ дээр одоо ямар асуудлууд гаргаж ирэх юм бэ? Тэгэхээр би миний асуугаад байгаа зүйл тэр байхгүй да. Яг энэ бодит бүтээн байгуулалт хийж байгаа яамдууд салбаруудынхаа тэр бодлоготой энэ бодлогч уялдаа, таны гаргасан бодлого, таны мөнгөний хоорондын уялдааг яг гүйцэтгэл дээр хийж байгаа хүмүүс чинь яг энэ нэг ойлголттой байгаа юу гэдгийг би асуугаад байгаа байхгүй да. Хамтарч бол Төгсрөн ихэлгч. За Батэрдэн гишүүний асуулт тодруулж хариулъя. Тэгвэл тэгэхээр нөгөө түрүү миний хэлээд байгаа тэр худалдаа аж үйлдвэрийн танхим гэдэг маань тэр нөгөө салбаруудын холбоотууд байгаа. За дээр нь мэдээж засгийн газар яамдуудын хувьд бол бодлого гаргаж байгаа гэдэг утгаараа энэ дээр ямар бодлогын шийдвэр гаргавал нийцтэй байх вэ гэдгээр л ихний хилцүүлгээ хийгээд тэрэн дээр ажиллаад явъя гэж харж байгаа. Түрүүн Батөмөр гишүүний асуултанд манаас баяр тава захирал хариулж исэн. Экспортын бүтээгдэхүүнээ гаргахын тулд 28 ийм тусгай зөвшөөрөл лиценз аваад явж байгаа гэдээ ийм зүйлүүд байгаа. Тэгэхээр энэнийг нь аль хэсэг нь хэрэгтэй, аль нь хэрэггүй, за энэнийг яаж захимжуулвал яаж хурцсах уу? За нийлүүлэлтийн шүлжээн дээр нь хаана нэр санхүүжилтийн доголдол байгаа, хаана нэр санхүүжилтэн цаг алдахгүй болгохдоо
энэ бүтээгдэхүүлчлэгээ маань өөрөө экспортын чөлөөтэй гарч болох юм. За мөн олон улсын зах зээл рүү гарахад худалдааны санхүүжилт буюу банкны зүгээс энд нь яаж дэмжлэг үзүүлж ажиллах юм гэдэг бүх талаас нь сууж агаад нэг юм бодлогын шийдлийг гаргахаар ажиллаж байгаа. Одоо бол за гүшүүд асуулт асууж хариулт авч